Юу? Халуун ногоотой мэддгээ? Халуун ногоотой кимчи идэж байгааг маань сайн хараарай. Муур аяган билүү? Сая юу байсан бэ? Уруу харсан юм болов уу? Бэкеригийн мэдээ. Шуурхай мэдээ. Бэкери 5-нд хулган үзэгдэн нарийн бовнод руу дайрч байна. Хурдан зөвхөр. Алив яваарай. Энд тэндгүү хохирогч нар нэмэгдэж байна. Энд яг юу болсон юм бэ? Өчигдөр шөнө аимшигтай том хулган гарч ирээд миний толгойн дээрх чимэглэлүүдийг идээд дуусчихлаа. Ноён талхны өсчний газарт янзлуулсан толгой маань бүр байхгүй болчихлоо. Одоо энд ч гэсэн хулган гарч ирсэн байна. Эрг та бүхэн бүгд гэрээсээ битгий гараарай. Захирлаа, хулганууд талхчны хот руу дайрсан гинэ. Хулган гэлээ. Би хулганаас их айдаг. Тэр хардаа. Манай урд хүртэл хулганууд гараад ирж. Миний шивцэр шоколад. Энэ гүзэлцэгнийг болохгүй. Чи яаж надад ингэж Энэ мөг ёстой нэрэ. Хатан таан бааларсан шүү. Ингэж тачих гэж хамгийн чухал хэсэг гарч байхад уур амьсгал эвдчих юм аа. Одоо кино үзээ суух цаг биш ээ. Талхны мухлаг хотод хулганы сүрэг ороод ирсэн гэж байна. Яасан? Хулганы сүргээ? Хулганууд нарийн боовнууд руу дайраад байхад төр засаг юу хийж байгаа юм бэ? Бидний төлсөн татврын хэмжээгээр биднийг хамгаалах хэрэгтэй. Юу болоод байна? Алив борцгонуудаа бүгдээрээ ингэж явахаар ордон руу орцгоё. Алж байна. Хулганууд миний толгойн чимэглэлийг идээд ийм болгочихлоо эрхэндээ эдсэн. Хулгануудаас айгаад гадаач гарч чадахгүй байж штэ. хүүхдүүдээ хичээлд нь явуулж чадахгүй нь үнэхээр хэцүү байна. Одоо дарийн хүнзүү арга хэмжээ авахгүй бол та нар бүгдээрээ зайрын гинд руу явна гэж мэдээ. Хатан хаантаа хулгануудад хонх зөөвөл ямар вэ? Хонхоо? Тийм ээ. Тэгэх юм бол хонхны дуу сонсоод ард иргэд сувгтад чадна шүү дээ. Тийм байна. Үнэхээр сайхан арга байна. Сайхан арга хайж олох гээд их хичээлээ. Баярлалаа. Гэтэ хулгануудын хүзүүнд хэн хонх зөөх юм? Юу? Хэлсэн хүн хариуцлага хүлээх хэрэгтэй. Чи өөрөө очиод хонх зүүчээд ир. Би юу? Үгүй хатан хаантаа.